За. Тусгай сангийн хуулиар нийт засгийн газрын хэдэн сан байна? 21 сан байна. 22 сан байна. За эндээс нэг зүйл тодруулж асуух гэсэн. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан хөтөлбөр эрхлэлтийг дэмжих сан хоёрын нэг ялгааг гаргаад өгөөч. Нөгөө талаас юуг жижиг дунд үйлдвэрлэл гэж үзтээ? Нөгөө талаасаа хөтөлбөр эрхлэлтийг дэмжих сангаар явж байгаа энэ бичил зөвлийн асуудлыг одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас шийдэх юм уу? Хөтөлбөр эрхлэлтийг дэмжих сангаас шийдэх юм уу? Энэ дээр иргэд маань нэлээд мэдээллийн өөрөөр зөрүүтэй байгаа. Энийг нэг ойлгомжтой болгоод өгмөр байна. Тэгэхээр чин зөрөг сайд хөтөлбөр эрхлэлтийг дэмжих сангийн үүрэг нь юу юм бэ? Ямар хэмжээтэй юм бэ? Ямар бичил одоо тэр төсөөл хөтөлбөрийг санхүүжүүлдэг? Яаж олгогдд? Жижиг дунд үйлдвэрлэлийн сангаа бол улаан сайд тайлбарлаад өгөөч. Энийг жижиг дунд үйлдвэрлэлийн сан, жижиг дунд үйлдвэрлэл гэдэг маань ийм шаардлага хангаж ийж жижиг дунд үйлдвэрлэлд орно гэж. За дараа нь бас мал хамгаалалт сан, тариал эрхлэлт дэмжих сангийг нэгтгэхэд хөдөө аж ахуйг дэмжих сан гэж бий болгосон. Энэ бол бодлогын хувьд их зүв зүйтэй зүйл болчлоо. Эмээн Монгол улсын хөдөө аж ахуйг эрчимжүүлэх, газар хөрс шороог хамгаалах, газар тариалан усчлуулах буюу одоо эрчимцэн аж ахуйг дэмжих гэсэн энэ чиглэл рүүгээ ингээд бодлогын хувьд ингээд тодорхой болж байгаа нь бас их таатай. Тэгэхээр миний асуусан энэ хоёр сангийнхаа нэг ялгааг бичил зээл гэж үү юм? Жижиг дунд үйлдвэрлэл гэдэг нь юу юм? Энийг яаж ач хэрэгжүүлэх юм тайлбарлаад өгөөч. За. Баян гарууны танилцуулах тал өгдөөж асуулна. Тайлбарлал нь таниулах, танин мэдэх асуулт хариулт явахдаггүй. Баян гарууны танилцуулах тал өгдөөж асуултанд цоочлсон дараа хариулна. За. Инквиринг шинэ асуултанд хариулъя. Жижиг дунд үйлдвэрлэл гэдэг нь дэмжих сан, хөтөлбөр эрхлэлтийг дэмжих сан хоёрын ялгааг хэлж өгөөч гэж байна. Хоёр сан байгаа, хоёр төсвийн эрхлэлэн захирагчдаар хоёулаа тусдаа хариуцдаг. Нэг нь хөтөлбөр нийгмийн хамгааллын сайдын багцад байдаг, нөгөөх нь хүнсгүүд аж ахуйн үйлдвэрийн сайд дээр байгаа. Ийм хоёр сан байгаа. Яг тодорхой хуулийн заалтыг нь бол тодорхойлтыг би одоо цаашаар мэдэхгүй байна. Зөвхөн жижиг дунд үйлдвэрлэлийг үйлчлэгийг дэмжих тухай хуульд хуулийн дээр бол тодорхой юунууд нь том ялууд нь байгаа. Хоёр сайд нь байгаа учраас энэ тодорхойлтуудыг ялгаж тайлбарлаж хэлж өгөөч. Нэмж байнгын хорооны асуултанд хариулаач. Жин зүрх сайдын микрофоныг, улаан сайдын микрофоныг өгөөч гэж хэрвэлнээс өгсөч. Улаан сайд алга байна. Жин зүрх сайд асуултанд хариулъя. Нэмж тодруулж хариулна. Яг хөдөлмөрлөлтийн дэмжих санд энэ жил засгийн газараас цоо шин одоо бодлого хэрэгжүүлж байгаа. Ер нь бол өмнөх жилүүд бол хөдөлмөрлөлтийн дэмжих санг бүрдүүлэхдээ сайн хүлэгдээд байгаа нь гадаадаас авч ажиллах хүчний төлбөрөөр л бол хөдөлмөрлөлтийн дэмжих санг бүрдүүлж ирсэн. За энэ жил засаг дээр ярьж байгаа ер нь хөдөлмөрлөлтийн дэмжиж ажлуудыг бууруулъя гэж байгаа бол улсын төсөөс тодорхой хөрөнгө зарцуулах ёстой гэж ярьж байгаа. Анхудаагийн засгийн газараас төсөв боловсруулахдаа улсын төсөөс хөдөлмөрлөлтийн дэмжих санд 40 тэрбум төгрөг улсын төсөөс санхүүжилтээр олохоор бол тусгаж өгж байгаа. За хөдөлмөрлөлтийн дэмжих сан жижиг дунд үйлдвэр хоёрыг бол бид нар өнгөрсөн жил жижиг дунд үйлдвэрийн хуулийн төслийг боловсруулахдаа нэлийн ялгаж өгсөн. За өрхийн одоо аж ахуй эрхэлж байгаа иргэд хуваарь өдрөөр эрхэлж байгаа иргэд нөхөрлөл хошоол одоо эрхэлж байгаа иргэдийг бол хөдөлмөрлөлтийн дэмжих сангаас санхүүгийн дэмжлэг одоо олгож байна. А бусад тэр үйлдвэрлэл одоо эрхэлж байгаа жижиг дунд үйлдвэр эрхэлж байгаа иргэдийн нь бол жижиг дунд үйлдвэрийн сангаас олгож байгаа гэдэг ингээд нэлийн нарийн бас заагалж тодорхой болгож өгсөн. За хөдөлмөрлөлтийн дэмжих сангаас төрийн банкыг сонгон шалгалт үндсэндээ сонгож аваад жилийн одоо 80% хүүтэй жижиг зээлийг 6.4% хүүтэй жижиг зээлийг төрийн банкнаас аж ахуй нэгж байгууллагууд 10-20 хүртэлх сая төгрөгийн жижиг зээлийг за хуваарь одоо аж ахуй эрхэлж байгаа иргэнд бол 10 хүртэлх сая төгрөгийн жижиг зээлийг хөдөлмөрлөлтийн дэмжих сангаас олгож өгч байгаа. Хөдөлмөрлөлтийн жижиг дунд үйлдвэрийн тухай хуулиар бол бид нар өнгөрсөн жил байнгын хороон дээр ярьж байгаа жижиг дунд үйлдвэрийн дэд хороон дээр ярьж байгаа энэ хөдөлмөрлөлтийн дэмжих сангаас олгох
төсөл хөтөлбөр жижиг дунд үйлдвэрийн сангаас одоо олох төслүүд нэлийн одоо зарчмын зааг ялгааг нь толгож өгсөн. Өөрөөр хэлбэл өрхийн одоо аж ахуй хэрэгжилж байгаа хуурийн одоо аж ахуй хэрэгжилж байгаа иргэдийн бол хөдөлмөрийн эдийн засгийн сангаас санхүүж толгоно. А бусад тэр жижиг дунд үйлдвэр хэрэгжилж байгаа иргэдийн бол жижиг дунд үйлдвэрийн сангаас санхүүж тэн олгоод ингэж нэлийн зааг ялгааг нь нэлийн тодорхой болгож өгсөн юм гэшин. Улаан сайд асуултанд хариулъя. Агван самдынгийн сүх хатгшүү. Асуулт сонь.